Бид өмнө нь эерэг болон сөрөг тоонуудыг хасах болон нэмэх үйлслийг хийх хэд хэдэн дасгал ажлуудыг хийсэн. Одоо энэ бичлэгтээ та бүхэнд хаан хитэмийн дасгал болох тоон шулуун дээр сөрөг тоонуудыг нэмэх аргачлалыг үзье. Өмнө нь нэмэх хасах үйлслийг өөр өөр аргуудаар хийж байсан. Мөн тоон шулуун дээр эерэг болон сөрөг тоонуудыг нэмж хасаж байсан. Энэ удаагийн дасгалаар эдгээр тоон шулуун дээр илэрхийллүүдийн аль нь сөрөг хоёр дээр нэмэх нь сөрөг долоог илэрхийлэх вэ гэсэн мэд. Тоон шулуун дээр илэрхийлэл нь үнэхээр гайхалтай харагдаж байна. Биднээс асуусан асуулт бол эдгээр графикуудын аль нь сөрөг хоёр дээр нэмэх нь сөрөг долоог илэрхийлэх вэ? За бодцгоё. Үйлслийг эхлэхдээ сөрөг хоёроос эхлэх ба сөрөг долоог нэмнэ. Тэгэхээр энд хэд байхыг харцгаая. Энэ тоон шулуун дээр илэрхийлэл би үүнийг ингэж нэрлэж болно. Тгээс баруун тийш буюу эерэг хоёр болтол нэмсэн. Дараа нь долоог хассан байна. Энэ бол үндсэндээ эерэг хоёр дээр нэмэх нь сөрөг долоотой тэнцүү. Эсвэл эерэг хоёроос хасах нь долоотой тэнцүү. Гэхдээ энэ илэрхийлэл бидэнд өгсөн өгөгдлийг хангаж чадахгүй байна. Өгөгдөл дээр сөрөг хоёроос хасах нь долоо байгаа. Хоёр дахь тоон шулуураар харцгаая. Эхний үйлдэл нь би үүнийг сум гэж нэрлэж болох юм. Энэ сум бол энэ сум тгээс зүүн тишгээ 1 2 3 4 5 нэгж туулсан байна. Дараа нь сөрөг таваас эхлээд зүүн тишгээ дахиад 4 нэгж туулсан байна. Үүнийг сөрөг таваас хасах нь 4 гэж хэлж болно. Эсвэл сөрөг 5 дээр нэмэх нь сөрөг 4 гэж хэлж болно. Энэ илэрхийлэл бидэнд өгсөн өгөгдлийг мөн л хангаж чадахгүй байна. Энэ бол хамгийн сүүлийн тоон шулуун. Хариулт нь мөн гэдэг нь тодорхой байна. Хариулт нь мөн гэдэг нь илэрхий байна. Эхний сум руу харвал тгээс зүүн тишгээ 2 нэгж зай туулсан байна. 1 2 дараа нь дахин зүүн тишгээ 7 нэгж туулсан байна. 1 2 3 4 5 6 7 нэгж. Эхний сум нь сөрөг 2-ыг илэрхийлнэ гэж ойлгож байна. Дараа нь эхний сумны төгсгөлөөс дахиад зүүн тийш 7 нэгж туулах ба сөрөг 9 болно. Үндсэндээ сөрөг 7-ыг нэмэхтэй адилхан. Энэ бол бидний асуултын хариулт болч чадна. Үргэлжлүүлье. За тэгэхээр эдгээр тоон шулуун дээрх илэрхийллүүдийн аль нь 6 дээр нэмэх нь сөрөг 2-ыг илэрхийлэх вэ? Энд харуулсан тоон шулуунууд дээр илэрхийллийг дээш болон доош чиглэлтэй байдлаар босоо илэрхийлсэн байна. Үүнийг бодвол 6-аас эхлэх ба сөрөг 2-ыг нэмсэн байна. Босоо шулуун дээр үүнийг бодохдоо хэрвээ дээшээ чиглэсэн бол нэмэх үйлдэл байна. Эхлээд тгээс эхлэн дээшээгээ 6 хүртэл нэгж туулна. Тгээс дээш 6 хүртэл нэгж туулна. Дараа нь сөрөг 2-ыг нэмэх буюу доошоогоо 2 нэгж туулна. Эхний тоон шулуун дээр дээшээгээ 2 нэгж туулсан байна. Тэгэхээр энэ илэрхийлэл бол 6 дээр нэмэх нь 2-той тэнцүү. Эерэг 6 дээр нэмэх нь эерэг 2. 2 дахь тоон шулуун дээр эерэг 4 дээр 2-ыг нэмсэн байна. Тиймээс энэ бидний өгөгдлийг хангаж чадахгүй. 3 дахь тоон шулуун дээр энэ том өндөр сум бол дээшээ чиглэсэн байна. Тиймээс эерэг 6-атай тэнцүү. Сумны үзүүр нь эерэг 6 дээр байна. Харин дараа нь доошоогоо 2 нэгж туулсан байна. Тэгэхээр энэ бол эерэг 6 дээр нэмэх нь сөрөг 2-той тэнцүү. Энэ том сум бол эрэг 6-ыг илэрхийлнэ. Харин жижиг сум бол сөрөг 2-ыг илэрхийлнэ. Доошоогоо 2 нэгжээр буурна. Тиймээс эрэг 6 дээр нэмэх нь сөрөг 2 бол эрэг 6-ыг том сумны үзүүр гэж ялгаж болно. Сумны энэ үзүүрээс сөрөг 2 эхлэнэ. Тиймээс доошоогоо 2 нэгж тулаад 4 дээр ирнэ. Хариулт бол 3 дахь сонголт болж байна. Үнэхээр хөвчлөлтэй байна. Үргэлжлүүлье. Эдгээр тоон шулуун дээр илэрхийллүүдийн аль нь сөрөг 5-ны 2 дээр нэмэх нь 5-ны 4-ыг илэрхийлэх вэ? Бид сөрөг 5-ны 2-оос эхэлнэ. 5-ны 2-ын сөрөг утга тгээс зүүн тишээ байна. Харцгаая. Энэ сум бол энэ бол сөрөг 5-ны 4. Тэгэхээр энэ илэрхийлэл биш гэсэн үг. Хоёр дахь сонголт ямар байх вэ? Хэрвээ тгээс эхэлсэн бол тгээс зүүн тишээгээ 5-ны 2 руу шилжинэ. Тиймээс энэ бол сөрөг 5-ны 2, дараа нь баруун тишгээ
5-1, 5-2, 5-3, 5-4 нэгж шилжинэ. Яг ингэж харагдана. Энэ сум бол сөрөг 5-2, тгээс эхлэн зүүн тишээ 5-2 нэгж туулсан. Тиймээс энэ бол сөрөг 5-2. Дараа нь баруун тишээгээ 5-4 нэгж туулна. Сөрөг 5-2 дээр 5-4-ыг нэмнэ. Яг ингэж харагдана. Дахиад нэг жишээ авч үзье. Үнэхээр сонирхол төрүүлж байна. Сонирхолтой байж чадахгүй байгаа бол өөрийнхөө сонирхсан хэсгийн дасгалуудыг хийж болно. Илүү сайн дадлага болно. За, эдгээр таван шалон дээр хилэрхийллүүдийн аль нь 5 бүхэл 2-1 дээр нэмэх нь сөрөг 3-ыг илэрхийлэх вэ? Энэ бол эерэг 5 бүхэл 2-1. Тиймээс 5 бүхэл 2-1-ээс эхэлнэ. Тгээс баруун тийш байна. Эхний таван шалон дээр 5 бүхэл 2-1 мөртлөө тгээс зүүн тишээ байна. Тиймээс сөрөг 5 бүхэл 2-1 гэсэн үг. Тиймээс энэ үгүүдлийг хангах чадахгүй байна. Харин хоёр дахь хариултыг харъя. Энэ бол 5 бүхэл 2-1. Бөгөөд тгээс баруун тийш байна. Магадгүй энэ бидний хариулт байж магадгүй. Гэхдээ харцгаая. Тгээс баруун тийш 5 бүхэл 2-1 дээр байна. Тиймээс энэ бол 5 бүхэл 2-1. Эндээс зүүн тишээгээ 3 нэгж туулсан байна. Эцэст нь 2 бүхэл 2-1 болно. Энэ бол зөв хариулт байна. Сонирхолтой байлаа.